Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Хаан банк, эрхэм таны итгэл танд. Монгол орныхоо 400 800 Хаан банктай хаяа залган айлсан суугаа Монгол түмэндээ хаврын тэргүүн сарын сар шинийн мэндчилгээ өргөн дэвшүүлье. Энх мэнд, элбэг хангалуун сайхан шинэлцгээе. Хаан банк, эрхэм таны итгэлт анд. Ханаа. Нөгөө нэг байрны жижиг өрөөг түрээсэлсэн хоёр залуу байна. За тийм. Тэр байрны чинь том өрөөг нэг настай хүн түрээслэе гэж байна. Ээ ашгүй дээ. Бүр ууц юунд ороод ууцны мөнгө хаанаас олъё доо гэсэн. За ашгүй. Чи тэр үгэн дээр очиод тэгвэл байрныхаа мөнгийг аваад ир. За. Тэрүүгээрээ бүгдээрээ ууц авъя, тийм ээ. Тийм ээ. Тийм бүр сэтгэл онгойчлоо. Ашгүй, ашгүй, ашгүй. За би тэгвэл явлаа. За. Хорооллын эцэст байгаа. Нэг өрөө байраа түрээслэхгүй амьтанд үзүүчээд ир тэгэхгүй. За тэг тэг тэг. За ашгүй. Эргээд уулзъя хоёулаа за юу. Хүү амьд харчих. За цагаалаар сайхан болно. За болж байна мэдв. Тэг чи бас өрөө чинь арай жоохон жижигдээд л байна даа. Юу жижигхэн байгаа? Та шиг муу оюутанд бол энэ нэг матрас хоёр аяга бол хангалттай үсттэй. Аа? Чи та тэгээд бас ийм жижиг юм чи өмнөөс нь жоохон ярьчих л даа. Юу гэж ярих юм бэ? Би чамд хамгийн хямдаараа л ярья үсттэй. 300 гэдэг байгаа тий. Тэглүү яа тий. Эгч одоо 9:30 болж байна. Би танд яг 11 гэхэд 250 мянган зас ингээд орж идэхгүй гэж. Та цаг чи ажилтгүй за юу. Чи зүгээр л мөнгөө өгвөл өгөхгүй бол боль цаагуур чинь түрээслэе гэсэн хүмүүс зөндөө юм за. Эгч гөөж штэ тэгүү. Боль боль. Би танд нэг 200 оруулчих. Тийм байхгүй штэ. Ээ гуйвал. За болио цаагуур чинь түрээслэх хүмүүс зөндөө байна штэ. Би зүгээр залгаад хэлж штэ. Ойлгомжтой штэ. Байна уу? Чи Оо мэдээ ирээ түрээсэл түрээсэл энэ хүн больчихлоо. Тий. Тий болно бол тий 300 да ярьсан даа штэ. Ажилтгүй биш тий чи. За яах вэ чи? За түрээслэл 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 боль. Чи та бас хөөх хийх юм аа тий. Та нөхөртэй юу? Нөхөргүй. Чи зүгээр та ярьсан 200 оруулчих та тий чи. Үгүй штэ надад аргач их ч мэдэн заа юу. Аргач юу явах тэ чи. Би хар угаасаа бүтэн өмч өссөн. Аав ээж минь багт миний үд өссөн. Хэдэн дүү нараа тэжээх гэж. Мөнгө олох гэж би яаж зовж ийн гэж. Та 200 оруулчих л даа. Тэгээд одоо аав ээж чинь хаана байдгийг? Уур хангай. Юу хийдэг хүмүүс вэ? Мал дээр байдаг. Одоо амьд юм шүү дээ тий. Аа тийм байна. Наад арга чинь ч бас мэдэн заа юу. Та тэгвэл За чадахгүй чадахгүй алаа өгвөл өг өгөхгүй бол боль. Гар цааш. Үгүй за чи. За үгүй үгүй үгүй. За би тэгээ найзтайгаа хоёулаа тэгээд тий. Тэгээ яг хоёулаа үз. Хоёулаа хоёулаа. Тэгээ өөр хүн амьтаа шавуулаад байж юм. Тан шинэлээрэй. Байрны түлхүүр өрөөний түлхүүр хоёроо уш мэд. За ингээд амьдраад байж тээ залуу минь. Анхаарал тавьсан баярлалаа. За гэрийн эд хогшил гавтай хүрнэ шүү та хоёр аа. Зүү аа. Мөнхөө. Мөнхөө. Хэн бэ? Би байна. Орж болох уу? Ор ор. Хөө. Оо за. Янзын охинж байна. Сайн байна уу миний хүү? Сайн сайн байна уу? <laughs> За ингээл дөхнөөд байж л байна даа. За суу наанаа. Тухтай байна уу? Сайхан дулаахан. Сайхан тохилог, сайхан байр. Ашгүй ашгүй. Байр түрээсэж өгсөнд баярлалаа миний хүү. За зүгээр дээ. Нэг сар шинэ гарах гэж байгаа чинь гудамжинд байж их өглөө шүү. Ашгүй нэг байр тавхтай дээ. Да. Маа миний хүү. За цай цүү байхгүй. За яах вэ? Би нөгөө бас яах вэ? Яах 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 вэ? За яах вэ? За. Юу яа? Би нөгөө мөнгөө та хэзээ өгөх боломжтой вэ? Мөнгө юу яа? Одоо өгнө. За. Тэгэхдээ одоо хүн авчрах юм. Тэгээд нэг чи нэг миний нэг цагийн дараа хүрээд ир. За болно. Тэгээд өгье нөхөө. 50% өгчихсөн байгаа хаа. Тий өгцөө өгцөө болно. За Хайчих нөхөө. Эргээд хүрээд ирээ заа яа. Бас Явдаа юу? ажилтай тий. Оо за. За миний хүү баярлалаа шүү. За зүгээр за. Их сайхан байр түрээсэж өгсөн миний хөө. За за. Байна уу? Байна уу? Байна, хэн бэ? Баяр магнаагаа новшаа сайн байна уу? За, ямар баяр магнаа билээ миний хөө? 3 дугаар курсын өндөр. Үгүй, сайн байна уу миний хөө? Сайн байна уу та? За. Яасан? Багш нарын баярын мэнд хүргэе гэж залгаж байгаа. Өнөөдөр чи багш нарын баяр билүү? Тийм шүү дээ багшаа. Үу яа, багш нөгөө сар шинийн баярыг наадахыг чи мартсан байж тээ. За баярлалаа миний хөө. Аа за. Багшаа, тэгээд таны арай хамт нэг хоол идэх үү маргааш гэж ингээд нэг зардаа үл хийдэ байл. Маргааш орой юу? Тийм. Тэг яа миний хөө тэгээ. Чи даах юм байгаа үү? Тийм шүү дээ багшаа. Аа за баярлалаа. Тэгээ. Тийм. Та нэг хүрээд ирэх үү? Хаана очих вэ багш нь? Манай гэртээ алдар битээ нэг жоохон хоол моол хийгээд багшаа хүлээж авъя гэж. Оо за. Та хоёр чи бүр гэртээ юм уу? Аа нэг гэртээ. Оо оюутан байж уу? Тийм. Оо за. Тийм. Тэгээ багшаа та хаанаас ирэх вэ? Багш нь хаанаас байх вэ? Багш нь Оо багш нь юу? Багш нь гэрээс очиж байждаг үү? За. Тэгээ багш нь чи мэдж байгаа шүү дээ, багш нь Зайсанд 17 өрөө хаустай шүү дээ. Тийм. Мэднэ үстэй. Тий, тэр хауснаас очиж. А юм аа. Гадаа сайхан цэлмэг байна уу? Сайхан өдөр байна уу? За маргааш тэгвэл сайхан цэлмэг өдөр байвал багш нь цагаан бенз унаад очино. Сайхан бүрхэг өдөр байвал бор Тойотагаа унаад очино мэд үү? Гоё юм аа. Би онц сурж байгаа тань шиг одоо юм том болоод юм гоё баян болноо. Яг зөв. Та нар сурлага эрдэмдээ сайн анхаарах хэрэгтэй шүү мэд үү? Сайн сурах юм бол багш шигээ баян чинэлэг амьдран шүү мэд үү? За. За. За би таны хаягаа мэйл дээрээ очих уу? Тэгээ миний хөө тэг. Тэгээ явж. Хайртай шүү үнсье. Одоо намайг хайрлаад явах вэ? За баярлалаа. Баярлалаа. За ингээд нэг үнэгүй хоол тугаад. Хүн байна уу? Энэ мөнхөөгийнх мөн үү? Хэн бэ? Би байна, би байна. Бэ дотрын чинь хүн байна. За. За сайн байна уу? Я гялавин гялавин. Би ямар газар хоёулаа нэг байранд ингэж амьдарч таарваа. Харин тийм юм үү. Явж байгаа тэгээд танай доотлын давхар байр түрээслээд орчлоо шүү дээ. За би нэг цай аваад ирье. Би сая бодож байлаа хөө. Тэгээ байн танаад орж ирэхдээ дээшээ доошоо шатаад яваад гуайдаг болох юм биш үү хөө. Чи одоо наад биен дээр гуайдаг байж байгаа. За аваа зайлуу юм аа мөнхөө. Гайгүй сайхан байр байгаа үстэй. Гайгүй манай байр их дулаахан байгаа биз дээ. Я. Мөнхөө. Ой. Энэ ханан дээрээ хэний зургийг тавьчихаа вэ хөө? Тэр байр гэж ээж аав хоёр байгаа үстэй. Оо тийм байна хөө. Хоёр хөгшин сайн уу хөө? Сайн. Үүлгийн ивент хаан банк. Малаа малдаа байж л байна. За алив цай уу хөө. За уула уу бүр чамайг амьдрах газартай болсон чинь би өөрөө бүр баярлаад хөл гараад. Монгол орныхоо Харин сар шинээс үлдэж би байртай болж л авлаа да ямар ч юм. Чамайгаа одоо гудамжинд гарчвал яана вэ гэж бодлоо шүү. Сар шинийн мэндчилгээ Түрээсийн байранд орж байж. За мөнхөө. Чи оюутнуудад 17 өрөө хаусандаа төөрч амьдардаг. Эрхэм таны ярих юм болооч тэ хөө. Яа тийм бэ? Энэ хүүхдүүд чинь байна. Эсвэл интернет угаад эсвэл утсаа авах гээд ерөөсөө эрдэм сурж байгаа хүн алга байна шүү дээ. Эрдэм ном сайн сурах юм бол энэ багш шиг баяр ашгүй дээ. Ойлгож болно. Бүр ууц дараа ууцны мөнгө хаанаас олъё доо гэсэн. За ашгүй. Чи тэр үгэн дээр очиж тэгвэл байрны мөнгө яах вэ? Тэр бүгдээрээ ууцаа. Би тэр сургууль дээр чинь нүрээ хийж чадахгүй болоод ичээд байна. Би тэгвэл явлаа. Ямар хамаатай бэ? Эцэст байгаа. Хүүхдүүд надад жишээ аваад энэ багш түрээслэхгүй амьд гэж тэгэхгүй. Эрдэм сурвалыг хэлээд байгаа шүү. За ашгүй. Тэгээд нэг Тэгээд уулзъя. За гэж бодоод байна. Өнөөдөр Цагаан сайхан болноо. Юу тэр? За тийм ч Үгүй чи тэр нухацтай юм биш л дээ хөө. Мөнгө арай жоохон. Мөнгө байгаа, мөнгө яах вэ? Би мөнгийг чинь чамд өгдөг шүү дээ. Хоёр хүн оюутанд нэг матрас хоёр аяга бол хангалттай үстэй. Мөнгөө. Цалингийн зээл аваад өгнө шүү дээ. Өмнөөс нь жоохон ярьчих. Чамаагаа ингэж Би чамд хамгийн хямдараар яриа үсттэй. Их л сэтгэл санаа тавгуурах юм да энэ чинь насаараа Одоо 9:30 багш дээ. Яг 11 гэхэд 250 Одоо чи минь ингэж явах цаг нь нэг л биш юм шиг санагдаад байх юм аа мөнхөө. Чи минь одоо нэг аяга сайхан хуваагаад уучих. Хүн амьтантай болвол яадаг вэ гэж бодох юм аа хөө. За энэ байр чи давгүй юм аа. Болоо цаагуур чи түрээслэх хүмүүс зөндөө байна шүү дээ. Би зүгээр Хаана вэ тэр шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. За хайгууч хаана ч байгаа л та хөө. Хайхгүй байгаа чухал. Омидо түрээслээ хүн больчихлоо. Тийм. Үзээ зогсож байж мада ярьсан штэ. За яах вэ чи? За түрээслээ. Та бас хөөх хийх юм аа тий. За тэр яах вэ? Би чамдаа нэг юм. Чи зүгээр та яасан 200 оруулчих та. За. Орчин штэ бодож бодож. Харах Гоё юм сэтгээд цаашаа харж бай. Аав ээж бас юм. За. Хэдэн дүүнрээ Өнөөдөр ингээд багш нар энэ баярыг мөнгө олох гэж би яаж зовж байна гэж. Насаараа багш байгаа чамдаа багш нарын баярын мэндийг хүргэе. Сөрхийж шүү. За. Ядаа яах вэ? Энэ мэтчилэн сэтгэж байгаа ч мөнхөө. За баярлалаа. За юу. Энэ айл орж За чадахгүй чадахгүй аль өгвөл өг үгүй бол боль. Гар цааш. За. За баярлалаа баяртай. Би найзтайгаа хоёулаа тий. Тэгээ яг хоёулаа биз. Хоёулаа. За. Үгүй тэгээ шавуулаад байж. Олчоод л байна. Ингээд 200 Очоо зүгээр өгвөл өгч юм. Өө. Та эрүүл амын Би мэндийн үйлдэлд орох хүн гэх юм уу? За яг уу яг уу намайг юу ч яриад үгүй бодоорой. На ном замоо тийш За, харцгаая. юу да яг Энэ бол бактериуд. Намайг юу ч яриад үгүй бодохгүй юу. Орцон дайралдаа сайнтай муутайгаа зөрөөд өнгөрч байгаарай. Би явъя та. Тэр цайгаа чамтай хуваагаад залбирвал яадаг юм бол оо. Амны хөндийд нь хамаагүй эрүүл харагдаж байна. Хөө, бактери нь хамаагүй багасчих. Чи юу гэж бодож байна? Аа надтай байсан юм бол шал өөр л дөө хөө. Чи мөнхөө минь дээ, мөнхөө минь. Юм огцом хэлдэг юм чинь хүн сандаргаад хаячих юм да нээрээ. Юу гэж тэ надад ч одоо гулгах юм бэлэг ном зум байхгүй болохоор шууд л нагаа хийчлээ шүү. Үгүй чи гулгуулаад хэлэх хэрэгтэй шүү дээ энэ чинь хүнийг сандаргаад байх юм да. За яг хөө тэгэж байгаа хариугаа хэлэмц. Одоо би явъя. Хүүхдүүд наа чинь хүлээн гэж. Юу хариугаа одоо хэлчихвэл яадаг юм чи. Үгүй одоо ч хэлмээргүй л байна да хөө. Дараа гулгаад шаардлага юу байна? Тийм ээ, чи надад өөрөө хандтай хандтай гэнэ. Гайгүй юм чи. Юу гэнэ мөнхөө? Үгүй та юу ярих гээд Үгүй тэгж л ойлгоод л чамайг бас юу яадаг юм болов гэд. За би чамд нэг юм хэлье. Эмэгтэй хүн чинь гуйлгуулж байж үнэтэй байдаг юм штэ. Одоо гуйгаад яах вэ чи? Би явлаа. Үгүй чи хариугаа хэлчих л дээ. Гуйлгуулж байж өгнө гэж энэ мөнхөө. Үгүй чи хэлчих л дээ. Чи өдий насандаа нээрээ энэ эмэгтэй хүнийг олигтойхон гуйж сураач ээ. Ингэж чам шиг гуйдгүй юм мэдв. Тэгвэл юу яах вэ? Би маргааш орой юм бэлдчихье тэгээд хоёулаа манайд суугаад тэгээд би чамайг гуйгаад сууч. Завгүй завгүй. Яг уу бодож байгаад зав гаргуул. Үгүй чи зав гаргачих л дээ. Ээж аав намайг хүнтэй суугаа загнаад байна шүү дээ. Ээ мөнхөө минь дээ, мөнхөө минь. Өдий насалчхаад ээж аав гэж ярихаасаа ичээч чи ичээч. Чи ичээд байх ямар юм байдаг. Үгүй одоо би тэгээ жоохон хүүхэдтэй амьдрах уу? Оо хүүхэдтэй чичээ би чамаас хоёр ах штэ чи. Ээ чи хоёр насаар ах ч гэлээ гэсэн 20 насаар дүү юм шиг тэнэг зам замдаа гаргадаг шүү заа юу. Би явлаа. Үгүй чи тэгээд Үгүй чи хүн эмэгтэй хүн явлаа гэдэг ах чинь гуйж муйж байгаа юм бол болзоонд үрж мөрж байх юм бол гаргаад өгөж сураач ээ, сураач. Би чамайг гаргах гэж биш оруулах гэж гуйгаад байгаа шүү дээ. Хөөе. Гаргаж Хүлээч хөөе. Гаргаад өгье. Гэрлээ. Үгүй гэрлээ. Маргааш орой 7 цаг. Түй. Гэрлээ. Юу бэ юу? Аз надтай ши байж байгаа чи. Нэг ингээд нэг эмэгтэй хүн амьтныг гаргаж өгч мөч сураач чи одоо. Би чамаас гуйж биш шүү дээ. Би чи ийм нас их төсөөрсөн байх шүү дээ. Тэгээд одоо маргааш манайд нэг хамтдаа сайхан суугаад би чамайг уриад байгаа шүү дээ. Завгүй мөнхөө. Би завгүй эмэгтэй хүн. Завгүй чадахгүй. За та намайг уучлаарай. За тэгээд хэдэн цагаас юм дээ? Ашгүй зөвшөөрж байгаа юм уу? Би тэгвэл цагийг хэлээл хийдэг. За яах вэ чамайг л гэж зөвшөөрж байгаа юм шүү. За ялаалаа. Баяртай хөө. Өөрөө хандтай гэж авч. Үгүй найз нь аймаар их мөнгөний өрөнд орчоод байна. Бүр аймаар их ээ. 20 мянга 20 мянга. Тий. Чи надад тусал та. Би чамд тусалж байсан шүү дээ. Гуйж штэ би чамаас. За, миний найз тусалж чадахгүй. За тэрийг дээ. А за. За. Яаж юм яг мөнгө олох гэж чи. Ийм утсаар ярьдаг юм уу тий? Ийм ажиллахгүй утсаар ярьдаг юм уу? Гэхдээ тэгж худлаа ярьж байгаа чи. Чи ямар өөдгүй юм бэ? Би багштай ярихыг ярь гэсэн. Чи мөнгө олж ширээ засах юмыг чи бэлдэнэ гэсэн. Үгүй олохгүй байгаа юм чи яах юм бэ? Ингэж ч дүнгээ тавиулах одоо яах юм бэ? За багш ирэх юм шүү дээ. Ямар нэг юм хийж. Юу гэдэг нь эргүй юм шиг ирээ. Багш хоёулаа бүжиглээд вальс эргээ байж яах вэ? Битгий балаараад байгаа чи. Үгүй чи дуудвал чадна шүү дээ. Чадахгүй чи өөрөө дууд. А тэгвэл хөгжим дарж чадна шүү дээ. Хөгжим? Хөгжим бол дарна шүү. За ямар? Маягийн телефон. Яаж дарах юм? Зүгээр ингээд дарчих шүү дээ. А за 93 тэгвэл чи тэгээ дарж байгаа заа юу. За. Бүтэхгүй нэг шаар юм даа. Яах вэ? Хөш одоо яах юм бэ? Олдоо чи. Өсөө 40 50 мянган цаас байх туг нь тансаг юм хийн штэ. Арга оллоо. Ямар? Айл хүний амь нэг гэдэг штэ. Тэгээд энэ айлаас мөнгө зээлье. Тэгэх үү? Чи чинь тэнэг юм уу? Чи юу энэ айлын хүнийг таних юм уу? Энэ айлд юу ямар хүн байдгийг мэдэх юм уу? Мэдэхгүй. Сүүлийн лав 2 7 хоногийн лав ямар ч амьд хүн харагдаагүй. Амьд хүн харагдаагүй. Амьд хүн харагдаагүй. Хөөй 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 хөөй. Юу сэдээд байна? Амьд хүн харагдаагүй. Надад бас нэг арга бай. Мөнгө зээлэхгүй. Байж. Түш яах чинь хөөй? Байж. Наа чи түгжээд байгаа юм шүү хөөй. Тохоо чи зүгээр л харчих. Одоо янз бүрийн юм хийж явлаа шүү дээ. Хөө. Монгол зай. Хөш хүн нь ороод ирэх үедээ хөөй. Амьд хүн харагдаагүй гэдэг хүн нь ороод ирэх үедээ гэлээ. Хүн байна уу? Хүн байна уу? Хөөй хүн байна уу? Хөш хамаагүй ингэж орж болж байгаа юм уу та хөөй? Хаачих гээд байгаа юм бэ хөөй? Чи баяа илүү юу? Ямар хамаатай юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Одоо ингэ байж идэл хүн ороод ирвэл яах юм? Сүүлийн хэдэн 7 хоног ерөөс энд бараг амьд хүн ирж байгаа нь харагдаагүй үстэй. Уг нь ч тийм л дээ. Баяа айл байна даа. Багшийг орой 7 цагт ирнэ гэсэн шүү дээ. Тий. Энэ өрөөнд түлээгээд авчи. Яах юм бэ? Ямар хамаатай хоёулаа тэгээд хоосон матрас дээр багшийг урих юм уу? Ямар хамаатай ажилтан хүн байдаггүй юм чи тийм үстэй. Уг нь чинь гоё юм байна л даа тий. За тий тий. А яа тий. Ямар хамаатай? Янзын айл байна дөө. Тэр муу авгай бид нарт одоо муу өрөөгөө шахчаад эндээ гоё өрөө мөрөө өгсөн юм биш үү тий? Энэ өрөөнд орсон зүгээр байхгүй юу? Хөөе хаачих гээд байгаа юм? За байцгаая. Цагаан идээ авсан. Тавгийн чихэр, ус, ундаа, хоол, архи. Эхнэрээ муух гэж байгаа ерхэнд одоо энээс өөр юм хэрэгтэй. Хэрэггүй. Энэ чинь. Магна магна. Оо багш. Хүрээд ирэв үү та? Юу хүрээд ирэв? Та энд юу хийж байгаа юм? Бид хоёр гэртээ вэ? Гэртээ? Тий. Юу яриад байгаа юм бэ чи? Та зайсангаас хүрээд ирэв үү? Ямар зайсан? Гөшөөтэй зайсан. Бензээрээ хүрээд ирэв багш. Цагаан бензээрээ? За багшоо. Та ч бүр цагаасаа эрт хүрээд ирлээ шүү дээ. Энэ одоо тэгээд Манай гэр тараж байна уу? Тий. Манай аав ээж авч гисэн юм уу? Би тэгээ найзыгаа хамт байлгаж байгаа. Суул та багш. Гэртээ байгаа юм шиг байгаарай багшаа. <laughs> Йоо. За байцхөө. Гурвуулаа гарч ресторанд орох хүүхдүүд те. Зүгээр зүгээр хааш багш манайх бид хоёр хоол унд мунд тий. За хөрөгчин чи юм байна уу? За тий. Ой, минийхөө. За багшаа сонин сайхан юу вэ? Оо, багш нь яг ажиллаа хийгээл. Бид Гэхдээ нөгөө таны гिचид нэг дүнгийн асуудал масуудалтай тэр мэрийгээ бас тэгж байгаа ярьд юм уу гээл. Маа багш ундаа. Наадах яах юм бэ? Үгүй зүгээр шүү дээ багш танд зориулж авсан юм чи. Болохгүй багш нь газтай ундаа бодохгүй. Газтай ундаа авч тавьчих юм. Оо зүгээр. Би зүгээр газгүй ундаа. Хүй яах нь хүй. Үгүй зүгээр багш танд зориулж авсан юм чи. Хааштай яах? Хүй ай. Яас багш. Оо хөр. Маа багш. За энэ газгүй ундаа бид их сайн гэсэн шүү. Яах одоо юу яа да гурвуулаа гарын эндээс. Үгүй багш таасахгүй да та чи яагаад байгаа юм бэ багш? Би дахиад юм байна уу? Шавийн даа чинь ингээд ах. Багш газгүй ундаа. Энэ их сайн шүү дээ. Ээ хөргөл задлаа итлаа. За зөхөө. Маа багш арвал идэх үү? Өөр юм байна. Цаагуур чи юу байна? За яаж хараад. За байцгаа. Багш идэ авсан. За баярлалаа. Маргааш чи цагаан сар гээд байдаг нэрээ. За. Бид хоёр ч одоо Багш маа чихэр идээрэй. Гадаадаас ирсэн чихэр байна. Америкаас. Гоё чихэр байна уу? Аа? Яасан бэ багш? Та идэ амс өөрөө. Та идэхтэй багш. Мокро. За багш нь яах вэ яах вэ? Иймэрхүү байдлаар амьдарч байна даа ингээд. Тийм байна. Сайхан амьдардаг юм байна. Гिचээд эндээ ингээд төртлийнхөө өрөөнд орж унтдаг. Маа багш. Хям толгой. Одоо болно минь. Одоо юм авчраад явах хэрэггүй. Одоо бууз тавьсан байгаа. Бууз аваад Бууз аа. Тий. Оо бууз байна уу? Байна. Аа дээр чимэгдсэн байсан үлдсэн байна л даа. <laughs> За багш идэ. За яах вэ яах вэ багш нь зүгээр. Үгүй та гоё энэ чихэр дээр хям тавиад идэлтэй гоё шүү дээ янз шүү дээ. Одоо наадахаас яах юм чи ямар их одоо чихэр тийм шүдэнд муу шүү дээ чи. Маа багш мантуун бод. Яа, мантуун бод надаа. За багш. Эндээ чи багш. За зүгээр багш нь идэхгүй байж. Байж. Бид нар чи ингээд явтай болсон мөн эцэг эхийн буян сайхан амьдарч байна оо. За багш та. За тэгээд одоо удахгүй сар шинэ болох гэж байна. Аа тэгээд энэ гарч байгаа могой жилдээ шавь нартаа эрдмийн өндөр амжилт хүсье. Баярлалаа. Өөрсдийнхөө гэр оронд дайсанд баярлалаа. Энэ одоо ууг нь бол хүний юмаар хүнийг дайлна гэдэг үл муухай. Тийм ээ? Үгүй. Муухай шүү дээ. Манай муу эмээ өвөө байнга захидаг байсан өөр юм. Тэгээ манай эмээ өвөө хоёр. Энэ үү? Адилхан юм, адилхан юм. Хоёулаа нас барсан юм уу? Нас барсан. Өвөө маань архи ууж яваад мотоциклтэй онхолдоод нас барсан. За. Одоо энэ тухай яриад яах. Одоо эмээ маань араас цус. Үгүй, одоо энэ тухай яриад наа чи хэрэггүй. За больё. За баярлалаа. Багш нь ямар уух вэ? Уучлалаа багшаа. Одоо. Э ямар амарт юм бэ? Ерөөсөө багш явлаа. Аа багшаа байж. Байж л да багшаа. Үгүй яг таны төлөө. Одоо бол миний хөдөө та нараа дарс чинь Одоо багшаа та суул даа багшаа. Э багшаа та багш нарын баяр маргааш цагаан сар гэж. Наадах бидний задлаа чи та нар. Үгүй ямар амарт юм бэ багшаа? Өөртөө л ууя штэ. Өөртөө багшаа. Зүгээр. Багшаа. Бэлэг. Надад уу? Тий. За баярлалаа. За энэ ч одоо яасан үтсэн харсан ном дээ. Та уншсан их гоё гоё бичсэн байж дээ энэ дээр. Хөөш. Хоёулаа багшдаа дунд хавч өгье. Төхөө. Яах юм бэ энэ хажуу айл дээд доод айл. Үгүй ямар хамаатай юм бэ? Хөөрхөн борлог моророо хөнди сайх. За таны төлөө багшаа. За за. Оо би багшид бид өгнө гэсэн мартсан байна. Юу вэ? Аа? Багш. Шавинд танд зориулж авсан юм. За. Энэ одоо зүгээр зүрх сэтгэл мэднэ багш надад байж шүү. Та бид хоёрын зүрх сэтгэл байж шүү гэж багшаа. Энэ мөнгөн аягтай тэгээд бас хоосон юм гээд яг үү те. За гэлээ. За миний хүүхдүүд. Одоо боллоо та нар чи. Үгүй багшаа гоё таныг дайлуул дайлан чи дайлъя л да. Ээ чи бас гэж. Одоо хогоо. За. За багшаа маа. Одоо багш нь одоо болно. Юу болно вэ? Та одоо шавийнхаа зүйлчээ зүгээр ингэж болохгүй шүү дээ бас эдийн үед амсал та багшаа. Багш. Та нар одоо ингээд юу яач одоо ингээд. За сюрприз. Яа! Яаж яаж Маа багшаа эд маа багшаа. Наа чи болохгүй цагаан сар. Цагаан сар юм. Вэ харин тий бид тэр цагаан сарын юм яг өнөөдөр хааштай ингээд тийм үстэй. Өө чи наадахаа битгий асгаж зутгаад байлаа чи хааш юм бэ? Оо чи цаашаа бай. Хаашаа бай. Замаа хааштай чи. Одоо яаж байгаа бэ? Зүгээр багш бид юм гэж багш. Яаж байгаа бэ? Яаж байгаа бэ? Яаж байгаа бэ? Зүгээр санаа зов. Яаж хоёр дээр юм чи бэ чи? Хүү юу? Байна уу? А байна. Цагдаагийн газар уу? За миний дуудлага өгсөн. Оо тийм ээ, тийм. Аа. За манайд нэг хоёр дээрэмч орж ичээ бүр юу юуг буулгалаа. Тий. Янжин дулам готхон. Биш аа, дандаг дулам биш, янжин дулам. Тий, янжин дулам. Тий, 3 нэгдүгээр орц 3 давхрын 18 тоод. Миний хурдлаарай. Ямар юм чи паган дулам ба янжин дулам гэдэг. Хурдал хурд буулгаж хайда. Орж ирэнгүүт хоёр гид хөөгөөд гаргах юм дөө. Зовшуулаарай миний хөө. Багшаар дүнгээ яаж тавиулах юм бэ хөөе? Аа, яаж тавиулсан яа? Жоохон арих уу? Аа? Арих уу? Аа? Багш нар орж ирэх байх. Чи над хөл гарах та. Яах гээд юм бэ? Яах гээд юм? Өөрийнхөө гэрт хүн яаж байна вэ? Хамаагүй шүү. Багшаа баа вэ? Энэ маргааш яаж юм та нар? Яаж байсан багш? Би зүгээр бид хоёр дахиад маргааш хуралдаад авчирна багш. Настай хүн нөгөө нэг цагаан сарын боомоо хугах гэж жоохон хэцүү байд юм шиг байгаа юм тийм ээ? Аа? Юу гоо? Буцаад чи. Яаш үү цагдаа. Юу цагдаа? Цагдаа юм уу? Ямар цагдаа? Та сая цагдаа гэсэн юм шүү. Үгүй. За зүгээр тайван шүү. Нарай аль эзэн Зүгээр зүгээр би очиж чадах. За тайван аа байж байгаарай. Байж байгаарай. Юу хүн байдаг лээ багш аа? Аа? За амрыг ирээ дуудлагын дагуу явж байна. Аа, сайн байна уу? За яагаад энэ гинэ? Настай хүний айлд дайрч орж ирээд л тоглоом тохоо хийгээл юу болоод байна? Яасан дураараа нөхдүүд та нар? За юу төв дээр очиж учруулаа лээ. Бид хоёр айлд дайрч орж ирээгүй шүү дээ. Би яарад байна. Цагдаагаа энэ чинь манай гэр шүү дээ. Аа? Манай гэр шүү дээ. Бид хоёрын гэр байхгүй юу? Та хоёрын амьдрал юм уу? Тий. Энэ чинь танай гэр биш үү? Энэ танай гэр биш үү? Биш, манай багш чинь Зайсанд байдаг байхгүй цагдаагаа. Зайсанд. Тий. Үгүй чи сая нэг настай л хүн тусцсан да. Бид нар насгүй. Насгүй. Настай хүн байсан. За гараа яа. Үгүй цагдаагаа. Юу гэж бид хоёр гэрээсээ гарах юм бэ цагдаа? Хаашаа андуураад байгаа юм биш үү? Чи тэгээ 18 дуут мөн биз дээ. Мөн. Тэгээд Үгүй та дуудсан юм биш үү? Ой. Би юу? Тий. Чамаагүй. Үгүй. Хаашаа юм бэ чи? Энэ дуудлага дуудсан да. Та айл андуурсан байна цагдаагаа. За гарлаа нэг бид хоёр юу нэг гарчаач та тэгээд. Гаралдаа би дуудлагаар ирж явж штэ. Үгүй нэг нь гарчаач гэж энэ гэрт одоо илүү хүмүүс чи л байна дээ. Тийм шүү. Тий. Үгүй тэгээ хэн дуудсан юм бэ? Бид нар дуудаагүй цагдаагаа. Хаашаа юм тоглоомтой тэгээд гарч байна. 68 дуут мөн биз дээ. Мөн. Ямар хойлоо замраагүй найрлаа та нар. Идэ авс. Хаашаа юм чи? Энэ юм янзлаш. Янзлаа. 18 дуут мөн үү? Мөн. Мөн дөө. Ямар сонин цагдаа вэ те? Харин тий. Та дуудсан юм уу? Үгүй. Ямар сонин цагдаа? Айл андуурсан байх. Айл андуурсан байх уу? За одоо юу юм? Энэ гац гэсэн чи гурван одоо бол. Өө яах вэ? Үгүй хааш өөр найрлаж да. Үү чи чанд тэр хөргөгчинд байгаа. Одоо хөргөгч вино хийгээ. Яа тийм багш дотор муу та нар гэж. Вэ яа тийм багш. Суулдаа багшаа. Санаа зоволдохгүй шүү дээ. Суу аль. Хаалга. Ашгүй цагдаа. Мөнхөө байна уу? Байгаа байгаа. Аа уулзах юм чинь. Дугаар бол маш их. Та чинь хэн билээ? Байна. Ээ, сайн байна уу? Сайн байна уу? Та байж байгаарай. Би энэ хүнтэй уулзах юм. Яасан бэ? Байсан дараа нь л өөрөө хаусанд амьдардаг гээд худлаа хэлчихсэн байхгүй юу? Тэгээд Энэ хүүхдүүд чинь манай Эрдэм номдоо анхаарал тавихгүй. Тэгэхээр нь эрдэмтэй хүн бол ингэж амьдардаг ингээ худлаа хэлчихгүй юу? Ойлгосноо? Үгүй тэгэхээр чинь тэр чинь над ямар байгаа юм? Одоо байна. Чи миний эхнэр болох хэрэгтэй байна. Юу тантай суух юм уу? Үгүй юу гэд надад сууж идэх юм бэ чи? Одоо түр зуур даа. Ойлгосноо? Би нөхөртэй штэ. Би ямар хамаатай хэдхэн хором хоёлаа суугаад хэлээ чи миний энэ хүүхдүүд миний эхнэр. Жүжиглэх юм уу? Тийм жүжиглэх. Ээ чи олигтойгон жүжиглээд өгөөрэй мэдэв. За чи миний эхнэр шүү. За ойлголоо. За. За. Энэ би тэд сая энэ тоглож байгаад энэ идэ мэтээг нь нураачлаа. Энэ манай шавь нар. Аа за сайн байна уу? Энэ манай гэр бүлийн хүн. Өө тийм үү? Багшийн гэргий. Тий би эхнэр нь байгаа. Манай багш чинь. Сайн байна уу? Хэн билээ? Йоо, чулуун Хэн билээ? Энэ чулуун цэцэг тий. Алдар. За. Сайн байна уу? Аль хувцаа охоо. За. Хөш Магна Магна. Хөөе багшийн эхнэр ирчлээ хөө. Өө за бүр гоё юм болж байгаа юм байна шүү дээ. За сайн байна. Сайн байна уу та? Хэн бэ энэ чинь? Сайн байна. Та хоёр чи бие биенийг таних юм уу? Юу хийж байгаа вэ? Оо. Багшаа би худлаа ярьсан юм аа. Энэ миний байр биш. Энэ эгчээс түрээсэлсэн юм байгаа. Харин тийм болчихоо. Аа. Тэгэхээр багшийн авгай гэсэн үү? Тий багшийн чинь эхнэр байхгүй юу би? Тэгэхээр чи одоо багш битээ дүрээгээ түрээсэлсэн бол таарч гин үү? Тийм биш үү? Багш чинь мэдээгүй маа. Би та хоёр түрээсэлсэн байхгүй юу? Тий, би мэдээгүй. Тий багш чинь бол мэдээгүй. Би түрээсэлсэн шүү. Аа. Юм гэдэг чи учиртаар Хэр жон бол? Өнөөдөр чи яаж байгаа яаж ачаалалтай өдөр вэ чи? За. Ёо энэ шатаар явсаар амьсгадлаа. Сайн байна уу миний өхөө? Сайн байна уу? Мөнхөө байгаа юу? Байгаа штэ. Та ийш ор гэж. Өө за. За. Та нааш ороо гэж. Өө сайн байцгаана уу? Олуулаа байгаа мó? Би чамдаан гарынхаа цайг чанаад ирлээ хөө. За сайн байцгаана уу? Миний хүүхдүүд цай ууцгаа. Аа сайн байна уу? Яна багш нуаал ороод ирсэн. Бооч. Танд хүн чинь юм байна те. Юу би Мөнхөөгийн эхнэр нь байгаамаа. Сайн байна уу та? Юу гэнэ? Эхнэр нь. Багш гардуулсан. Одоо ч бооцолоо. Мөнхөө энэ юу яриад байна? Юм л яриад байна. Оо чи оо бүр ийм байсан юм уу Мөнхөө? Оо за Мөнхөө. За яах нь вэ? Чи надаар тоглоод байна уу? Дурлал надаар тоглоод байна уу Мөнхөө? Би явъя. Үгүй гэрлээ ийшээ сууж би чамайг тайлбарлаад өгье. Юу тайлбарлана? Одоохон. Үгүй чи ядж байгаад ямар ачаалалтай өдөр вэ чи? Гэрлээ ийм болсон шүү. За сайн байна уу миний өхөө. Сайн байна уу? За. Юу манай эхнэр байна уу? Үгүй ах нь байраа түрээсэлчихэд бөөн баяр явж байна. Хөө юу яриад байгаа юм бэ хөөе? Уучлаарай. За сайн байцгаана уу? Юу болоо вэ чи тайм болоо юу болоо. За ханиа. За нэг хороол эцдээс нэг өрөө байраа түрээсэлчээд мөнгийг нь дансандаа ичээд ирлээ ханиа. Хүн андуураад байгаа юм шүү өөрөө. Аа. Үгүй чи миний хань биз? Юу яриад байгаа? Миний хань энэ вэ? Аа? Багшаа зохицуулаач. Үгүй чи дугаа байгаадгүй. Үгүй би чинь чамайг харж суусан чи миний хань мөн биз дээ. За яах вэ тэгэл урд нь сууцан байж байгаа сая хүнтэй суучлаа штэ чи. Багшаа зохицуулаач. Юу болоод байна? За байж байгаарай. Би одоохон тайлбар. Нөгөө цагдаа чинь. Сая ийш хасах бодлоо л доо. Тэгсэн энийг жоохон сэжигтэй болоо явчлаа шүү. 18 тоот гэж дуудлага өгчөө тэгээд үгүй энэ тэр гэж хүрийгээ та. Бүрийнхээ олуулаа болцсон. За энэний учрыг олноо. За энэ байрны эзэн алай босоод. А би байна. Та юу? Тий. Аа. Тэгээ бид хоёр бас Хоёр. Ямар учиртай? Энэ байрыг түрээс. Түрээс. Та юу юм? Эхнэр нь байна. Хэн вэ? Аа? Юунд нь гайхдаг юм? Манай нөхөр энд байна. Одоо тэгж над юм хамгаа. Хоёулаа ч гэсэн мөнхийн төлөө биз дээ. Бид хоёр ч гэсэн энэ байрны эзэн юм байна. Одоо энэ байрны эзэн та нар юм уу? Тий. Ямар хайш юм юу болдог вэ? Босооч! Юу яах дуудсан юм бэ намайг? Үгүй мэдэхгүй, харин чамайг хэн дуудсан юм? Хэн дуудсан? Тэг би яагаад энд байж байгаа? Мэдэхгүй. Юу болоод байгаа юм бэ чи? Энэ байрны эзэн хэн юм бэ? Би. Яагаад байгаа юм бэ? Үгүй яагаад нэг чамайг хэн дуудсан юм бэ? Хэн дуудсан юм? Яаж ирсэн? Үгүй яаж ирдгийг чи алхаад л ирнэ шүү дээ. Үгүй чи энд юу хийж байгаа? Юу гэдгийг би дуудлагаар ирсэн. Гал тогоо түрээсэлчих мэд үү? За болиороо зур та нар. Өөрсдөө гоё гоё өрөөгөө түрээсэлчхээд надад одоо гал тогоо шахах гээд. Үгүй яагаад толгой эргүүл? Ингээд толгой эргүүлчихээд байгаа байхгүй та нар чинь. Яах гээд байгаа юм бэ? Толгойгоо эргүүлэхгүй ажиллаа хийгээч те миний хөө. Үгүй та нар чи эргүүлчихээд байна шүү дээ. Би яах гэж ирсэн? Хэн дуудсан юм? Яаж мэдэхий чамайг яаж ирснийг? Хэн дуудсан юм бэ? За байж байгаарай. Байж байгаарай. Нэг тийм настай дуу, бүдүүн дүү, баргил дуу хоолойтой хүн утасдсан. Би бол одоо хоолойг сайн санана шүү. Дуу. Байна уу? Биш үү? Байна уу? Биш. Байна уу? Биш. Байна уу? Биш. Байна уу? Байна уу? Байхгүй шүү дээ. Тэгэхээр яагаад байгаа юм чи байхгүй шүү дээ тэр хүн чинь. За миний хүүхдүүд бүгдээрээ тайван бай. Миний хүү ч тайван бай. Эгч нь учрыг нь олоод нэг юм хэлээд яа. Сууцгаа. Бос. Энэ гэр дотор нэг илүү хүн нь эгч нь байна. Юуны түрүүнд эгч нь явъя. Явхаасаа өмнө би энэ хүнд нэг 2 3 үг хэлээдэхье. За Мөнхөө байрнаас болж хүнтэй сууж байвал үнэгүй байртай хүн байсан шүү. Тийм учраас чиний амьдралд сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Чамд бол сонголт байсан шүү. Баяртай хайр минь. Гэрлээ. За тавь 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 тавь. Тэгээд чи юу хурдан тавьдгийг? Ээжээ. Юу ээж ээжээ? Байж. Таны ээж юм уу? Тий. Юу яриад байгаа юм? Ингээд толгой эргээд байгаа байхгүй юм чи. За Мөнхөө чамайг бодож явсан миний сэтгэл хөөрхий дөө. Баяртай. Гэрлээ. Чамайг бодож явсан миний сэтгэл хөөрхий заа юу? Өөдгүй муу амьтан чи. За байж байгаа. Битгий намайг яагаарай. Толгой эргүүлээрэй. Одоо энэ бол байрны эзэн биш гараа явчихлаа шүү дээ, тийм ээ? Тэгсэн үү? Тэгсэн. Байрны эзэн би байна. Энэ танай гэр юм уу багшаа? Энэ өрөөг энэ хүнээс түрээсэлж суудаг. Харин та хоёр миний юмар намайг биш хүүхдээ айлаа хийчлээ шүү. Миний хүү танай эхнэр над ямар ч хамаагүй шүү, ойлгосон. Маргааш сар шинэ болох гэж байгаа байж байгаа зэрэг. Би худлаа хэлснээс боллоо. Би энэ шам дэртээ зайсанд амьдардаг гэж хэлчихээс хамаг хэрэг болж байгаа тэр байхгүй. Тийм байхгүй дээ. Йоо намайг эвгүй байдлаа. Миний энэ суух гэж байгаа хүн гараа тавьчихлаа. За намайг уучлаарай. Эхнэр чинь чи бид хоёр хамаагүй тийм ээ? Хамаагүй. За баяр магнаа. Чи над тавг тарай янзтай шүү. Маргааш сар шинэ болох гэж байна. Тэр ээж аав хоёр амьд байгаа шүү чи. Мөн ёстой. Гэрлээгээ гомдооч ба та. Гэрлээ! Оо, ийм учиртай байсан юм. Тэгээ энэ гэр чинь та хоёрын гэр биш л байсан юм шүү дээ. Яг ч худлаа гэж хүрээ толгой эргүүл танд тоглоом хийж байгаа юм чинь. Мөн л дээ хажуу талын өрөөг түрээсэлдэг байхгүй. Тий. Тэгээ тэр хажуу талын өрөөгөө орлоо та. Яг ч дураараа орж ирдэг хүний өрөөнд. Багш урьсан шүү дээ. Бос. Үгүй. Бос яаж орж ирсэн та? Магнаа чилчих гээл онгол. Юу яриад байгаа юм бэ? Уучлаарай ах хоёроо. Уучлаарай. Одоо хэнтэй яриад. Та гурав ойлгохгүй. За байж. За тэгэхээр энэ чинь та хоёрын гэр юм биш шүү дээ. Тэгээд ингээл учир нь олдчихлоо шүү дээ. Харин тэглээ сайхан байна. За баяртай амстай. За баярлалаа. Тавь. Болооч. Айлын хамаагүй дээр явъя. Өө тийш. Айл. Юу айл? Юу энэ манай гэр биш ээ энэ айлд байгаа бид хоёр. Оо тэгээд тэрийг эртгэлэхгүй та хоёр ч одоо нөгөө биш байсан юм уу? Биш. За зүгээр гараа гараа. За явлаа явлаа. За ёстой уучлаарай ёстой. За баяртай минь. За сайхан шинэлээрэй. За сайхан шинэлээрэй баяртай. Эртний хүнээр ингэж тоглоом хийж би ч бас цаанаа ажилтан хүн шүү. За. За баяртай. За баяртай сайхан шинэлээрэй тэгээ битгий хүнээр ингэж тоглоом хийж байгаарай би ч бас цаанаа ажилтан хүн шүү. Юу болоод өнгөрч юм уу? Юу. Энэ цагдаа ч харин бодлоо цагдаа юу юу аа? Харин тийм. Бүр толгой арингуулыг хайчлаа. За тэр яах вэ? Ханиа хоёр нөхөртэй болохоос зүгээр юм уу? Юу? <laughs> За тоглосон юм аа. Битгий хүнээ толгой мэлтэй юм чи. За ууцандаа явъя. За тэгээ ууцаар явъя. За, хой, за одоо энэ гэрээс гараад хойш. Хөөе. За баяглаад гараад ир. Нуулч юм да баяглаад. Би наа чи ажилтай биш. Хой, гараад ирээч. Чи би ганцаараа байгаа шүү. Овоог та идчихнэ. Энэ цагдаа ахтай анх нөгөө дуудлага өгч танилцаа тий. Бас нэг мөдөлсөн шүү. Би тэдний чинь харгачих гад нэг бос гээд нэг суу гээд яаваа. Би бүр анх багшийг орж таны нуу аа гэж би мэдчихсэн. Мэдэхгүй залгаа нэр. Багшаа. Юу мэдээ гарч байгаа юм шүү. Хүү яа нөгөө нэг Цагар болсон цаг боллоо. Асаагаа. Ингээд одоо хоёулаа мартах гэж биш үү? Хаврын тэргүүн сарын шинэ нэгний өдөр Монгол Улсын ерөнхийлөгч захиагийн Элбэгдорж салбартаа манлайлан ажилласан тэргүүний хүмүүсийн гавьяат зүтгэлийг үнэлэн төрийн хайр хишгээ хүртээлээ. Боловсролын салбарт үр бүтээлтэй олон жил ажилласан Эрдэм дээд сургуулийн багш Жижирдоогийн Мөнхсайханыг Монгол Улсын ардын багш цол тэмдгээр шагнасан юм а. Энэ тухай Яа баяр ямар сайхан. Баяр хүргэе багшаа. За энэ халуун хоол идцгээе хүүхдүүд. Эхийнхээ үүдэхээр ийм л сайхан байгаа юм да. Өвгөн чамдаа баяр хүргэе. Баярлалаа. Одоо миний өвгөн энэ хүүхдүүддээ нэг сайхан үг хэлсэн дээр юм биш үү? Тэгэлгүй аль түрүүнээс хойш тэгээд дээр суугаад байсан юм байна. За юу урд хурдхан барьцгаагаарай хүүхдүүд. За. Бид нар ямар айлгүй байх ш тий. За тэгээд одоо энэ тээн ялсан хэмээх усан могой жилдээ миний хүүхдүүд элгээрээ энх амгалан төрлөөрөө төвшин амгалан эхийг бүтээж аз жаргал сайн сайхан явж гол нь эрүүл байхыг багшийн зүгээс хүсэн ерөөж байна. Тэгээд энэ сайхан жил гарахад ч одоо багшд нь олон сайхан учрал тохиолоо. Тэр хайр хишгээ хүртээлээ. Бид хоёр ч одоо олон жил сайхан үерхэж байж нэг гэрт орж явлаа. Үерхээ тагтаа юм. За тэгээд за. За хатуураад явчихлаа. За тэгээ бүгдээрээ хамгийн гол нь эрүүл юм шүү дээ миний хүүхдүүд. Аз жаргал хүсье. За. За. За бүгдээрээ сайхан идцгээе. Алив энэ хоол. Яаж анх танилцсан юм бэ? Аа.